За өдрийн мэнд Facebook-ийн найзууд минь сайхан амарч байна уу? Ээлжид лайв эхлэх гээл байж байна. За нэг гоё шатрын хажууд байж байгаа шүү. Англи шатар шүү. Гар урлал. Үнэхээр гоё хийсэн байл. Их гарын шатар. Гэхдээ тоглоход их гоё л доо. За цаатах нь бол бас их гоё Итали шатар, баг гарын шатар л да. Миний найз бэлгэлсэн юм байгаа. Энийг бол би англи тодтолж авсан. За ингээд энэ гоё шатраа тавьчаад цэ нямдарж байгаа хүлээгээд идэг. Нямдарж байгаа маань таг байна шүү. Нөгөө надад 20 жил хичээл заасан гэд бүлтрээд баахан юм хийгээд фэйсбүүкээр сэвэдэсэн. Тэ одоо би хариуг нь өгж байгаа мó. Түүнээс ч одоо би нямдарж байгааг өдөөд байгаа юм байхгүй шүү. Өөрөө л ихэлсэн. Настай хүн одоо юу гэдгийг юутай өндөр албан тушаал хасч ийсэн хүн уг нь юу хийхээ мэдчихлэмээр юм заавал тех ёстой л байсан байх та. За ямар ч байсан Hosbers гэдэг компани шатрын клубээс над руу яриад тэмцээн зохиомоор байна гэж хэлсэн шүү. Би тэгэхээр ах нь хамаагүй ямар ч болцол байсан хүлээж авнаа. Нямдарч байгааг та нар олоод ирээ. Тэгвэл би тоглоход билээ гэж хэлсэн байгаа шүү. Ахынх нь одоо хэлсэн үг ярьсан яриа бүх юм хэвээрээ байгаа. Тийм учраас одоо нямдарч байгаа юм та бүлтрээдээс юм уу яасан нэг бол одоо уучлах очихдөө гүн далаа тоглохгүй гэд. Агуу бол хүрээд ирж болно тий. Одоо надад үнэхээр 20 жил шатрын хичээл заасан би юу ч танаас сураагүй юм болвол одоо та тэрийг бас үзүүлчих. Тэгээгүй байсан бол за ахын тэр үед нэг жаахан хэл халтарсан юм уучлаарай. Гэт ингээл болоо штэ. Заавал энэ дээр ингээл суугаад ах хэрэггүй штэ. Зүгээр л за уучлаарай. Тэгэл болоо штэ. Би тэгээд хүлээгээд авчихна одоо. Таныг ингээд юм хэлэхгүй тэгээд нэг тийм муухай юм хийчээд фэйсбүүкээр сэвэд ахаар чинь надад бас онцгүй л байна штэ. Нас намбандаа бас нэг байх хэрэгтэй штэ хүн. Тийм биз дээ. Би бол хэрвээ тэгж хэлсэн бол одоо зүгээр сүнгэнээд ирчихсэн тоглож байгаа шүү хөөе. Тэ тэгээд хамаагүй би бүх болцлыг чинь хүлээж авнаа. Тэ би тантай 5 тоглоход 5 хожин, 10 тоглоход 10 хожин, 20 тоглоход 20 хожин шүү. Яг үнэндээ тийм л байсан штэ. Угаасаа хичнээн ч одоо төгөрг өөрөөс чинь авлаа та мэдэхгүй. Нэг ч удаа хожигдж байгаагүй шүү дээ. За ингээд гол ярианд орё. За Монголд бизнес хийх ямар ч боломжгүй гэж би гарчгаа өгсөн байгаа шүү. Энэ талаар надаас олон хүн асуугаад байгаа. Гүндлэгаа бизнесийн талаар яриач. Монголд хийх боломж юу вэ гэдэг. За Монгол нэгдүгüүрт өөрөө жижиг зах зээлтэй. Маш одоо юу гэдгийг мөнгөний хоримтлал багтай, ядуу хүн ихтэй, орлогогүй хүн ихтэй, дөнгөж л одоо нэг 8 нэрийн бараагаараа эргэлддэг одоо тийм гэр бүл бол одоо бараг 70-80% байна штэ. За ингээд үзэхээр яг бол одоо энэ зах зээлийн хэмжээнд бол Монгол бол маш жижиг зах зээлд орноо. Хоёрдугаарт энэ зах зээлийг нь том компаниуд нь одоо төрүүлж гараад эзэлсэн шүү. За одоо нэг кофе шоп ажилуулъя гэхтэл одоо мэдхгүй хэнийхэн компани байдгийн одоо ингээл тэр Tom & Tom's тэр юу юм уу ингээ орж ирээд баг эзэлсэн Монголд. Тий. Монгол хүнд бол боломж байхгүй. За одоо юу гэдгийг барилгын бизнес гэхээр бас л нэг том одоо компаниуд нь тий одоо хурд ном өөр юу гэдгийг ингээд тэднэр нь хамаг гоё газрыг аваад ингээд бас эзэлсэн байдгээ. За тэгэл одоо өөр одоо түүхэд мэд янз бүрийн юм хэр хятадууд тэгээ чэнжүүд эзэлсэн байдаг. За ингээд жижиг зах зээл дээр бол ингээд мөнгөтэй, эрх мэдэлтэй одоо сэргэлэн мондгууд нь эзэлсэн байгаа шүү. Тийм учраас зах зээл дээр гарахад шин хүнд, шин залуучуудад жирийн иргэдэд маш хэцүү. За нэг талаас энэ нөгөө талаас нэг хэцүү юм юу гэхээр маш их зөвшөөрөл шаарддаг. Ерөөсөө тэр зөвшөөрөл нь хуулийн дээрээ байдаг. Одоо ямар нэгэн одоо сайд гарч ирээд энийг өөрчилж чаддгүй жишээлх юм бол тусгай зөвшөөрлийн тухай хууль гэд байдаг. Тэрэн дээр ийм тусгай зөвшөөрлийг тийм яам өгнө, ийм тэмдэгтийн хураамж аавна, ингэн тэгнэ гэж тавьсан байдаг. За ингээд тэрийг авах гээд очихоор нөгөөдүүл чинь маш их хүнд суртал, маш их тэг, авилгал тавьчихна. За ингээд жишээлбэл эмнэлгийн хэрэгсэл оруулж ирье гээл тэгэхээр та дор хаяж одоо 150 м квадрат
талбай байлгаж явах хэрэгтэй гэж байгаа. Юу хийх гээд байгаа нь тэр дотор нь. Тийм байхгүй бол тэгэл тэрийг нөхгүй байнга шалгана гэж байгаа. За нэг аптек оруулж ирэх. Аптек хийгээд нэг одоо нэг эмчийн мэрэгчлээ ч юм уу одоо эмийн одоо мэрэгжлийн хүн байлаа гэхэд баахан юм тавьчих. Тийм юм гэд. Тэгснээ дээр нэмээд юу гэдэг гэж ахиж өгөхгүй. Тоон болсон. Энэ хавцаа дахиж өгөхгүй. Манайх дахиж өгөхгүй. Хурал болоогүй, болохгүй гэх ингээд. Бүх юмыг хоош нь тавьдаг. Тийм болохоор Монголд бол ерөөсөө тэр хүнд суртал, тэр нөгөө тэг, тэр хүнийг хийлгэхгүй л гээд байгаа байхгүй юу ерөөсөө. Маш их тийм авилгал бас нэхэн. Авилгалыг нөхгүй бол юу ч авахгүй. Авилгалыг нөгөөл бас авчин тэрийг. За ингээд яг жирийн иргэн ингээд шин залуу бизнес хийх гэж байгаа хүнд бол үнэхээр боломж муутай. Тэгэхээр би энд юу хэлэх гээд байна гэхээр за мэдээж одоо зах зээлийг бид нар одоо хизээ томруулах уу гэвэл хүмүүс орлоготой байж ээж хүмүүс цалин ч юм уу одоо тэтгэвэр юм нэмэгдэж байж ээж хүмүүс ажилттай байж ээж зах зээл маань өөрөө нэмэгдэнэ. Одоо мөнгөний урсгал дотоор эргэж байгаа урсгал нэмэгдэнэ. Тэгэх юм бол хүмүүс бас энэ урсгалаас бас юм салгаж аавна бизнесмэнүүд. Мөнгө байхгүй газар ямар ч бизнес байхгүй. Тэгэхээр одоо ингээд шийдэл хүүхдийн мөнгө энэ төр юу яаж штэ сум болгонд айл болгонд ингээд хүүхэдтэй айл болгонд очиж штэ одоо 100 мянгаараа очиж. Тэгэхээр чин тэр хүмүүс мөнгөтэй болсон юм чи яах юм? Тэр хүн тэрүүгээр одоо талхаа хөдөлтөж аавн, тэр хүн тэрүүгээр одоо юу гэдгийг үсээ засуулна, тэр хүн тэрүүгээр ингээд нэг илүү юм хөдөлтөж аавн, бас нэг жаахан хурааж байгаа хүүхдүүдтэй ундаг дугуй аавн ч юм уу. Ингээд хүний гар дээр л мөнгө очих хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр бол би энэ бас шудраг хуваарлалт явах ёстой. Ард иргэдэд одоо юм мөнгөний хуваарлалт ямар нэгэн байдлаар ингэж очих тусмал тэнд одоо бизнес бий болно. Мөнгөгүй газар бизнес хизээч байхгүй. Мөнгөтэй байх юм бол мөнгөтэй газар яаж иж байгаад бизнес бий болно. Тэгэхээр ард иргэд өөрсдөө мөнгөтэй болох, ард иргэдээ мөнгөжүүлэх ийм бодлого төрөөс барьвал бизнес бас тэндээ ингээд бас эргэлдээд эхлэх юм шүү. Тийм учраас одоо энэ халамжийн мөнгө, энэ хүүхдийн мөнгө энэ төр чинь бас их зөв юм байгаа шүү дээ. Ингээд Монголын одоо 1 сая одоо хүүхдэд очдог. Альсгүй бол одоо ингээд тэтгэврийн хөгжтөд ингээд тийм хүмүүст очдог. Альсгүй тийм юм гээд эн чинь ингээд хүмүүс дээр л очиод байгаа болохоос биш. Эн чинь гадаад руу яваад байр хөдөлтөд аваад байгаа мөнгө бол биш шүү дээ. Тийм учраас хамгийн чухал юм бол нэгдүгээрт ард иргэдээ гар дээр нь мөнгөтэй болгох. За хоёрдугаарт ард иргэдээ бизнес хийх боломжийг гаргаж өгөх. Одоо тэр хуулиудаа өөрчлөх. Тэр хуулийг ерөөсөө өөрчлөлтгүй юм шүү дээ эднэр. Тэр хуулийн дээр чинь тусгай зөвшөөрөл тийм юм гээд ингээд одоо ямар ч одоо үйлчилгээ юм хийлээ гэсэн маш хэцүү байдалтай байлгадаг. Тий. Тэгээд дандаа тусгай зөвшөөрлүүд. Тэгэл одоо банк байгуулъя гэж очие. Одоо шийдвэл би банк байгуулъя гэж бодъё л доо. Ерөөсөө банк байгуулж болохгүй бүх нөхцөлийг тэнд хийцэн байгаа. За би нэг бензин колонктой болъё гэж бодъё жишээлбэл одоо тий. Тэр бензин колонк тэр хүн байгуулахгүй байх ямар л одоо арга сан байна тэрийг тэнд хийцэн байгаа. Та тийм юм хийх хэрэгтэй, ийм агуулгатай байх, тийм байх хэрэгтэй гэл. Ерөөсөө маш хэцүү. Тэгэл өг нь өгөхгүй гэл. Энэ дээр одоо хяналт тавьдаг төр засаг, энийг өөрчилдөг, ингэдэг төр засаг ерөөсөө байхгүй шүү. Тий. Тийм учраас ерөөсөө Монголд бизнес эрхлэхэд залуу хүмүүст маш хэцүү. Бараг боломж байхгүй. Тэр хүнд суртал, тэр авилгал, тэр зөвшөөрөл, тэр юмнуудыг давах гэсээр тэр энэ хүмүүс чинь дийлэхгүйс хөрчиж байгаа шүү дээ. Уг нь энэ болгоны чөлөөтэй болгочвол уг нь болцохоор байгаа. Тэр хүнд суртал юмнуудаа тэр зөвшөөрлөө хасчиж болох юм. Тэгэхээр та нар бодож магадгүй одоо гүн далай чи 2000-аас 2012 онд их хуралд байхдаа энийг хийчихгүй яасан ингээл. Ингээл нэгэн дайрдаг байхгүй юу? Тийм биш ээ. Энийг чинь би хийдэг юм биш те. Энийг чинь тэр ерөнхий сайд хийдэг байхгүй юу? Тэр улсын их хуралд байгаа олонх тэр одоо ерөнхий сайд толгоогоороо хийх хэрэгтэй байхгүй. За энэ юмыг болиулъя. Энийг ингийн наа тусгай зөвшөөрлийн тухай хуулийг чинь дахиж авч үзье гээд. Ингээд тэр хүн чинь трийг оруулж ирээд ерөөсөө ард иргэд бизнес хийх саад болоод байгаа ийм юмуудыг хөнгөвчлөе гэдэг ийм юм хийх ёстой байхгүй юу? Түүнээс ш одоо нөгөө зүхтаагаад явцсан сайхан бэлэг шиг
одоо юу гэдгийг ард иргэд рүү хандсан одоо нөгөө мэрэгжлийн хяналтын одоо хяналтыг одоо болиулыг багасгахыг гэсэн ийм юм яриад байдаг. Гэтэл цаанаа бол нөгөө хууль нь байгаад байхаар тэгэл юу ч бүтдэггүй яриа болоод өнгөрч байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр одоо ялсан намын дарга одоо хэн байсан те одоо баяр байсан юм уу? Өмнө нь одоо инх баяр байсан юм уу? Тэрний дараа элбэгдорж байсан юм уу? Одоо алтан хуйг байсан юм уу? Одоо хөрсөх байгаа юм уу те? Эднэр л ерөөсөн ялсан намын дарга засгийн газрын тэргүүн хүн ард иргэдтэй ямар юм хийхин тэгэл оруулж ирээл энэ хүн суртлыг устгалаа. Ингэж хүмүүст бизнес хийх эрх чөлөөг нь олголоо. Энэ жирийн иргэн хүн болгон хийж болох бизнесүүд энэ ямар ч зөвшөөрөл хэрэггүй. Энд дуртаагаараа бизнесээ хийцгээ те. За тэр бензин колонч гэсэн тэгэл байгуулна л үсттэй тийм үсттэй. Тэрэнд одоо заавал тийм ийм гэж шаардаад байх юм юу эд юм бэ те. Ер нь энэ Монгол хүнээ бизнесжүүлэх энэ маш чухал. За 3 дугаар чухал юм бол энэ гадны ийм хэрэггүй хөрөнгө оруулалтуудыг оруулах ёсгүй юм байна. Одоо ингээл нэх олон одоо юу вэ штэ үйлчилгээний байгууллага элдв юмнууд манадад ороод ирсэн ба штэ. Эдгээр ганц хууль гаргаад өгнө. За ийм бизнес эрхэлж болно Монголд. Тэгтээ 51% нь Монгол хүн байх ёстой юм шүү. Гээл тэгчихэд тэд нар чинь хэн нэгэн Монгол хүнийг олж 51% өгөх шаардлагатай болно. Зарим нь тэгээд заа 51% гэдэг чинь би хамаг юм алдаж байгаа юм байна болио гэл ингээл бизнесээ орхиол гараал явна. Тэрэнд нэг Монгол хүн очиод тэр бизнесийг хийн. Ингээл болоо. Ер нь хий гэвэл сэтгэл байвал юмыг ойлгож ивэл хийж болох байхгүй юу? Энэ чинь одоо жишээлбэл жирийн нэгэн одоо их хурлын гишүүн альсгүй бүр сөрөг хүчний их хурлын гишүүн мишүүнд ерөөсөө байдаггүй байхгүй юу? Ялсан намын одоо их хурлын гишүүн хүн бол арай илүү онцлогтой. Тэрний өгөө нөгөө ерөнхий сайд дээр ороод хөөс ерөнхий сайдаа те манай намын те манай засгийн газрын хийх нэг ийм ажил байна. Энэ одоо тусгай зөвшөөрлийн хуулийг өөрчлөөд бүр ард иргэдэд маш амар болгоод хүн болгон баг бүх бизнесийг те ингээд хийдэг. Тэм өтер ураны бизнесээс бусдын л баг хийдэг болох чи. Тэгээд харъя. Хамгийн гол нь хүний аюулгүй байдал, байгаль орчинд аюулгүй байдлыг одоо байгаль орчны байгууллагууд нь хянах ёстой. Ингээл болоо. Ингээд л уг нь одоо болцохоор байхгүй юу? Даанч ийм тэр хүмүүс чинь орохгүй. Яагаад гэж тэд нэр амьдралдаа бизнес хийж үзээгүй хүмүүс. Дандаа цагаан гартаа гарын үсгээр мөнгө олцсон хүмүүс. Дандаа зүгээр тэр өмтнүүд ихэнх нь болчихсон. Тэр дээр сууж байгаа нөхдүүд. Тэ одоо миний мэдхийн тэр ерөнхий сайд нар бол тэ ер нь тийм 10 хүнтэй компани удирдах зовж зүдэрч яваагүй хүмүүс шүү. Ихэнх нь тэ бүгдээрээ шахав баг. Тэ. За доор нь байгаа тэр нэг ганц нэгэн бизнесмен хийдэг зовлон зүдгүүрийг үдсэн их хурлын гишүүд мишүүд тэр нь бол одоо ийм саналаа оруулж хилээд өөрсдөө тэрэн дээр нь ажиллаад идэх гаргах ёстой байхгүй юу. За ахыхын хувьд бол 2000-аас 2012 онд дандаа сөрөг хүчний ийм гишүүн байсан. Миний хувьд одоо саналаа гаргаж хилээд нөгөө илжигний чихэнд алт хийсэн ч усын сэгсэрнэ гэдэг шиг ийм юм болж исэн шүү. Тэгэхээр монголчуудаа бизнес хийх эрх чөлөөгөө тий зах зээлээ өөрсдөө монголчууд нь эзлэх тэр боломжоо бүгдээрээ бид нар тэмцэж олж авах ёстой юм шүү. Одоо над шиг ингэж хилжээж магадгүй миний энийг ингэж хэн нэгэн одоо энэ төр барьж байгаа намын нэг идэвхтэй гишүүн одоо хүн хөөс цаад гүндэлаач ийм яриад ах юм. Чи одоо хийгээчтэй ингээч гэдэг ч юм уу тэр гүндлагын тэр нэг юмыг ерөнхий сайдаа та үзээтгэж гэдэг юм уу те. Ийм маягаар бас одоо хүнд хүрэх болов уу гэж бодож яриад байгаа юм шүү. Тийм учраас би бас бизнес хийж байгаа залуучуудаа хэлэхэд те та нар муудаа хийж чадахгүй байгаа юм биш. Тэ. Та нарт олц омог бизнес олдохгүй байгаа чинь те тэр дээр байгаа хүмүүсийн одоо буруугаас болж байгаа юм шүү. Түүнээс одоо Монгол хүн өөрөө юм хийхээ болцсон, залхуу болцсон монголчууд бизнес сэтгэлгээгүй биш байхгүй юу? Юм хийх гээд зах зээл нь жижиг. Хоёрдугаарт хүмүүсийн гар дээр мөнгө багтаа тий. Гуравдугаарт зүгээр маш их хүнд суртал
авилга хээл ахуул төр лиценз зөвшөөрлөн хэтэрсэн. За дөрөвдүгürt Монголын зах зээлийг нөгөө гатны нөхдүүд орж ирээд бас эзэлчээд байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ дөрвөн юмыг ямар ч байсан эхний ээлжинд бид нар устгах ёстой юм байгаа. Энэ миний санаа бод энэ шүү дээ. Би бол ингэж л уг нь бодож явдгийг. Би бол багаасаа бизнес хийж 1984 онд Германы хамгийн баян оюутан болоод тэр гадаадад бизнес яаж хийдгүү, би одоо тэнд яаж одоо өдөр шөнөгүй явж сурахын хажуугаар бизнес хийж яаж зүдэрч явснаа бас мэддэг хүний хувьд ингээд Монголд хурж ирээч бас би бүх төрлийн бизнесийг гэсэн тий бүгдээрэнд нь өстой унаж тосч холигтуулж ингэж авилга хээл ахуулын өгж наашаа цаашаа болж өстой тэр өстой юу гэдгийг ресторанаас нэгсүүлэл баар аялал жуулчлал импорт экспорт за тэгэл одоо юу л бол юу бүгдийг хийсэндээ ах нь бол үнэндээ тэр зовлонгийн мэдэндээ тэрний хүчинд яг нэг олон жилийн юм бас цуглуулад бас нэг овоо хідэн үйл хөдлөх хөрөнгөтэй болчоод ингээд л сууж байгаа хүн шүү дээ. Тэрүүгээрээ л одоо идээд одоо 2 хонохгүй одоо 2 идэхгүй хоосоо хонохгүй гэдэг шиг. Тэгвэл өөрийнхөө гэр бүл үр хүүхэд амьдрал бас нэг элдв шалдварын нэг жижигхэн юмнуудаа бас аятайхан сайхан аваад ингээд явах хэмжээнд одоо өстой болчихсон. Хинээс царай алдахгүй явж байна л да миний дүүнэр. Тэгээ яг ах нь найз нартай хэлэхэд та нар минь те ийм нөхцөл байдлын улмаас бизнес их хэцүү байгаа, бараг боломжгүй байгаа учраас одоо төр засгаасаа л энийг шаардах ёстой юм байгаа юм шүү те. Ах нь одоо төр засагт байсан бол ядахтай одоо их хурлын эндэр дээрээс энийг хилээд сууж явах байхгүй юу? Одоо хөрсөхөө чи хийгээч гээд те. Нэг үг олдох, микрофон олдох, далим гарахаар нь те. Хөрсөхөө чи юу хийж байгаа юм те гээд ингээ хашгираад те. Ядахтай ингэж чадах байсан зөв сөрөг хүчний гишүүний хувьд ч гинүү. За ийм байлаа. За ингээд бүгдээрэнд нь эрүүлийн амжилт, сайн сайхныг хүсье. Зоригтой, золбоотой, зоостой байхын ерөөл дэвшүүлье.